Дараагийн мэдээг танилцуулъя. За сүүлийн үед бол хүмүүс хиймэл оюун ухаанд суурилсан чатботуудыг бол ихээхэн ашиглах болсон. За үүнтэй холбоотойгоор Америкийн нэгдсэн улсын Массачусетсын технологийн институтээс судалгаа хийсэн байна. За энэ судалгаагаар одоо OpenAI-ийн бүтээсэн ChatGPT зэрэг одоо энэ чатботуудыг ашиглах явдал нь хүний оюун ухаанд сөргөөр нөлөөлдөг болохыг бол судлаж тогтоосон байна. Массачусетсын технологийн сургуулийн Meta Lab-ын судлаачид судалгаанд бол 3 бүлэг оролцогчдыг оруулсан байна. За тэгээд оролцогчдоо бол 3 бүлэг хуваасны үндсэн дээр эхний бүлэг нь бол ChatGPT ашиглах, дараагийн бүлэг нь хайлтын системээр тулгуурлах, за гурав дахь нь бол ямар ч одоо систем тоног төхөөрөмж ашиглахгүйгээр одоо өөрийн ураг тархиараа эссе бичих гэсэн ийм даалгаврыг бол 3 бүлэг хүмүүст өгсөн юм байна. За даалгаврын явцад бол цахилгаан энцефалограмм зэрэг одоо ашиглаж тухайн үед эссе бичгийн тархины байдлыг сканердаж авсан байна. За дараа нь эсээг одоо хүмүүс болон хиймэл оюун ухааны хэрэгслээр үнэлгээг хийсэн байна. За судалгаанаас харахад зөвхөн ChatGPT ашиглаж эссе бичсэн бүлэг хүмүүс тархины зарим хэсгийн мэдрэлийн идэвхжил нь хамгийн бага байсан бөгөөд за тэд одоо бичсэн зүйлээ эргээд одоо өөрөө бичсэн зүйлээ мөн үгүй юу гэж танихад бол нэлээд хүндрэлтэй тулгарч байсан юм байна. За ямар ч технологи харин ашиглаагүй эсээгээ бичсэн оролцогчдын бүлэг нь хамгийн идэвхтэй байдлаар оролцсон. За мөн танин мэдгэн оролцоо болон тогтолт нь сайн байсан байна. Дараа нь бол судлаачид ChatGPT-ийн одоо ашигласан бүлгийг дахиад одоо дараагийн даалгаврыг олгосон байна. За ингэхдээ бол ямар нэгэн одоо тусалцаа ашиглахгүйгээр тухайн даалгаврыг гүйцэтгэхийг 2 дахь удаа ийм одоо туршилтыг хийсэн. За энэ удаагийн туршилтаас үзэхэд ChatGPT-г өмнө нь ашиглаж эссе бичсэн эхний бүлэг хүмүүс нь бусдаагаа харьцуулахад эссенийх нь одоо бичсэн байдал нь бол муу байсан. За мөн тэдний бичсэн эссе нэг талыг барьсан өнгөцгөн байж. Харин судалгаанаас үзэхэд энэхүү ChatGPT-г давтан хэрэглэх нь хүмүүс танин мэдхийн одоо доройтол гэдэг зүйлийг бол бий болгодог юм байна. За энэ нь бол бие даан сэтгэх сурах одоо чадварыг урт хугацаанд бууруулдаг. За урт хугацаанд танин мэдгүй доройтолтой хүмүүс нь шүүмжлэх сэтгэлгээнд багасдаг. За мөн альва манипуляц, хуран мэтлэх үйл ажиллагаанд өртөмтгий болдог юм байна. За мөн бүтээлч байдал нь буурах. За цаашлаад бол суралцах чадвар нь эргээд буурах магадaltaй байгааг бол тогтоосон байна. За судалгааг бол бүх эсээг одоо зөвхөн одоо өөрийн оюун ухаанаараа ашиглаж бичсэн оролцогчдын сэтгэл ханамж, тархины холбоос болон холбоос нь бол бусад бүлэгтэй харьцуулахад өндөр байгааг тогтоожээ. Бусад бүлгүүдийн хүмүүс эсээгээ бичихдээ бага одоо холбоостой байдлаар бичсэн мэт санагдаж байгаа. За мөн судлаачдаас тухайн эсээний талаар асуухад бол ямар нэгэн хэсгийг нь одоо иш татанд дурдж чадахгүй байсан харагдсан байна. За тэгэхээр энэ одоо судалгаатай холбогдуулан судалгаанд оролцогдсон эрдэмтэд цаашдаа энэхүү одоо хэл ашиглаж байгаа загварууд нь бол хүнд эерэг зүйлийг хүлээн зөвшөөрөхөөс өмнө альва хиймэл оюун ухааны хэрэгсэл тархинд илүү одоо яаж нөлөөлж байгаа талаар илүү олон судалгаа хийсний дараа ашиглах хэрэглээг нэмэгдүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. За энэхүү одоо ChatGPT зэрэг чатботуудыг ашиглаж дараа нь одоо өөрийн тодорхой даалгавруудыг хийж байгаа явдлууд нь бол дэлхийн улс орнуудад бол толгомцсон асуудлууд болж байгаа. За ялангуяа боловсролын салбарт эссе бичих болон одоо шалгалтанд хариулах зэрэг зүйлүүдэд бол эдгээрүүдийг хэрэглэснээр оюун ухааны одоо буурах чадвар ажиглаж байгаа. За энэ нь бол оюутнуудын цаашдаа суралцах чадварт сөргөөр нөлөөлж болохыг энэхүү судалгаагаар тогтоосон байна. Their work to train AI systems. The companies have denied the allegations.